Эдийн засгийн өршөөл үзүүлэх тухай хуулийн төслүүдийг хэлэлцэж эхлээд байна. Тухайн хуулийн төслүүдийн асуудлаар Улсын хурлаг зарим намын бүлэг байр суурийг зөрүүтэй байгаа юм. За, Улсын хурлд харсан намын бүлгийн хувьд Улсын хурл ил тод байдлын тухай хууль болон эдийн засгийн өршөөл үзүүлэх тухай хуулийг батлан гаргах нь зөв гэсэн байр суурьтай байгаа юм. Гэхдээ зарим зүйлсийг судлах, тодруулах шаардлагатай гэж үзэж бүлгийн холбоод хашлын эсгийг байгуулсан байна. Энэ тавдах тэр ил тод байдлын тухай хууль болоод эдийн засгийн өршөөлийн хуулиар сангийн сайд, хуульчин сайдын асуулга явагдана. Ингэсний дараагаар энэ асуудал эдийн засгийн өршөөлийн хуулийн асуудал цаашаа явах хэсэг асуудал нь шийдэгдэх ийм төвшөнд хүрсэн байгаа. Бид бас сая нэг шинэ ажлын хэсэг байгууллаа. Энийг ясантай судалгаа хийнэ. Ховын хвшлийнханд одоо юу толгомдож байна, ямар бэрхшээлүүд учирж байна, ажил хийх ямар боломжууд хаагдмал байна, юун дээр анхаарал зохих ёстой вэ гэсэн ийм судалгааны ажлын хэсгийг байгуулахаар болсныг сая бүлгийн орлоор шийдвэрлэж наранхуу гишүүнийг ажлын анхаарчаар тавилаа. Эдийн засгийн өршөөлийн хуулийн төслийн үндсэн үзэл баримтлал бол хүү торгуул тавигдаж цагдаа болон татварын байгууллагад шилжсэн аж ахуйн нэгжүүдэд нэг удаа өршөөл үзүүлэх агуулгаар тодорхойлогдсон гэсэн тайлбарыг Арслан намын бүлгийн удирдлага өгч байна. Улсын хурлдх Монгол Ардын намын бүлгийн хувьд улсын хурл эдийн засгийн ил тод байдлын тухай хуулийн төсөлтөд холбогдуулан зарим зүйлийг нягтлах шаардлагатай гэж үзэж байна. Эдийн засгийн ил тод байдлын тухай хууль маань хүнд хамааралтай юм бэ? Өөрөөр хэлбэл төрийн өндөр албан тушаалтай хүмүүс бүгдээрээ хамрагдана гэж. Энэ маань үндсэндээ бол хууль зөрчиж хулгай хийж мөнгө зовчуулсан нөхдүүд маань л мөнгөө ил болгох, эргэлтэнд оруулах ийм л иргэцэн орчинд бүрдүүлж өгч. Энэ үднээсээ бол энэ хуулийг нэгтэлж үзэх, дэмжихгүй байх хандлага бол бүлгийн зүгээс бол гарсан. За, улсын хурлдх Монгол Ардын намын бүлгийн гишүүдийн хувьд сонгуулийн тогтолцооны ямар хувилбарыг сонгох талаар ард нийтийн санал асуулга явуулах шаардлагатай гэж үзэж холбогдох тогтоолын төслийг улсын хурлд өргөн мэдүүлээд байгаа юм. Тухайн асуудлыг улсын хурл хэлцэн шийдвэрлэх ёстой гэсэн байр сууриас бүлгийн гишүүд хандаж байна. Ард нийтийн санал асуулга явуулахын өвгөөрэ иргэн сонгогч улсын хурлын гишүүнийг сонгохдоо намын жагсаалтаар сонгох нь зөв үү? Эсвэл хүн дуугүйлдэг байх нь зөв үү? Гэсэн ийм одоо асуулттай санал асуулгын төслийг өргөн барьсан. Энийг одоо цааш тус хэлэлцэх ёстой гэж үзнэ. Санал асуулгыг хэлэлцэж байж үүн дээрээсээ тулгуурлаж юм уу? Тогтолцооны асуудал тодорхой болох бах. За, харин 5 толгой хөрөнгө оруулалтын асуудлаар улсын хурлын холбогдох ажлын эсгийн санал дүгнэлт гараагүй учраас Арслан намын бүлгийн хурлдаанаар хэлцээгүй байна. Тухайн асуудлаар засгийн газрын боловсруулсан төслийн хувилбарыг улсын хурл дэмжих хэсгээ яаралтай шийдэх шаардлагатай гэж улсын хурлдх Монгол Ардын намын бүлэг мэдгдээд байна.